Юу хийж байгаа юм гинэ? Энэ нэг бид нар яг нэг амардаг хэсэг байт юм а. Энэ номер дээр дандаа ирчүүд ордё. Эмгтээчдээс нэг ч юм байхгүй тий. Тэгээ бид нар яг энэ хэсэг дээр ингээ амраа сууч гээс хаха. Одоо ингээл амарч авц. Одоо ингээл хов яраа сууч шүү тий. Энэ америк. Өнөд раагаас авцтраа явсан. Өнөд чинь бэгэс гэх юм шүү. Энэ америк юм ааш. Юу гэж чинь уншихгүй би холоос унш. За амжилт гэж чинь Арикогийн нүүрний бодлыг харьяа гэж чинь. Жоо гонцгой бодсон байгаа ч заа. Амар хатаа. Отгой их чи эмоцд орсон юм уу гинэ. Агүй ээ энэ тоглолтонд наран. Үгүй орсон юм аа орсон яваа. Одоо гарахгүй бид нэр. Одоо бүр ингэж авчи. Наран солон гэх чи арик гэх чи хоёр хөөрхөн байд. Би яатсан. Ойлцоо. Яг энэ шууд нэр олон хүмүүст харагдаж байгаа юм. 1500 хүн. Оо яана ямар муухай зан гарчихсан. Би тийм зангүй шүү. Аа гэнэ туцаад байлаа. Дахиад пицца хоот. Стагой тоглолт үсэн байлаа өчтөр үсэн эмоцороо тэр чигтээ яваад үүрээр 6 гэж яа на 6 гэж гэрте ирсэн гэдэг нь ер нь хүмүүс тэгээд байгаа юм билээ манай тоглолт биш шээ тий Яг тэгэл үдсэн болвол тэгээ шууд гэрте харин гэсэн ойлголт байхгүй л тий А тийм америк хотгоо мөөм гинэ харин тий би мөөмө нуучаад л юм л та энд ингээл гой мөөмтэй гадтай даханд ирэхүү гинэ дахан очих бах уу одох бах уу Арика кууш гинэ юунд кул юм итгэхгүй аль харах та лай болгоны үдцэг шүү гинэ отгой их чи мөөм харагдаад байна гинэ би үг нуугаад байгаа штэ энэ арга чи за сайхан залуу ороод ирсэн энэ хараа хэдүүлээ үдцэг шүү хөөх юм аа 1600 сайн байна уу 1600 луугаараа за заавал тийж хэлэх хэрэг байна за энэ манай энэ эцэг мөх гэж залуу энэ эмоцийн ирчүүд дотроос хамгийн царайлаг гэж өөрийгөө хэлдэг юм аа үзэгчтэй бид нар бол хэлдэггүй шүү бид нар бол тэгдэггүй юм тэгээд өөрөө тэгдэггүй тэгээд үзэгчтэй хэлж гин үү санал хэлж гин үү Та нар нэг үнэн шударгаар нь хилээд гэдэг юм даа. Энэ хүнд хилээд өгөөч. Өөрт нь муухайг нь хилээд өгөөч. Ичихгүй юм аа. Хүн ичихгүй. Одоо ирэн заяо. Тэгэхээр одоо юу гэх нь вэ? За энэ доктор намайг хилээд өгөөч. Хөөх юм бид эхлээд энэ мөөмөр бид. Яа. Яа, би өнөө мөөмө нуусан шүү дээ. А манай тоглолт 23-ныг хүртэл тоглох юм байгаа шүү. Отго хамгийн хөөрхөн шүү. Нөө баярлаа. Тайсны ард толлыг харьяа тэхүү гэнэ. Бидэд очно. Отгоо хүч эмоцд орсон юм. Тийм ээ тийм. Орц. Одоо гарахгүй. Эзэн мөн.